Ерөнхий ивент төлөвч Brick House тоглоомын дэлгүүр хүүхдийн хязгааргүй орчин. Энэ дугуй тоглоом гэж болооч. За би ч юм зааж өгнө. Гөө чадчих штэ энэ дүүрээ. Наатгаа ингэ чадлагч. Ийм юм бит штэ. Энэ ивэл энэ юу юм бэ? Энэ юу бэ? Энэ слайм юм уу юу? Энэ слайм ш. Би яриад үтэлдэв. Энэ слайм. Татан авч юм биш. Мундаг нь амар хүн биш. Баатар шалгах юм биш. Ой, надад ийм юм гараад ич төй. Ачин заавар нэ. Ийм да тийм ш. Юу слайм тийм ш төө. Слайм тийм бэ. Юу? Анхаарта пүкс. Аа. Ой, маас угаад ичдэг юм. Яа, шүний бэрэд үттэй. Бэрэд үттэй амар шүний ш. Энэ чи бэрэд үттэй. Трэч. Нэгч. Нэг анаш хилтаач. Хөөп. Үин. Энэ юу юм бол? Гээд татсан юм биш. Юу? Татсан юм аа. Аа, татсан юм бэ? Оо! Ээ, нөрөөс бодчих юм юу вэ? Наач балтаач нэг шүү. Тийм ш. Йоо. Тэ. Оо! Ямар дүндэр слайм толчлоо ш. Бүтгэхэд ич дөө. Аа! Йоо. Нүгэн. Гөрөл. Унд гөрөл унд гөрөл бицаа гөр. Алчлаа хүн эди да болоогүй юм хэлийн өмсөд юм чи баар биш дөө тий слайм амар гоё тий чи брөө гадаа чин ганцхан слайм байр стикерч маа би энийг аваад явчихш то энэ хоёрын энэ нь юм бай Шабри шабри шури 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 ээ хөөе. 5 наснуудын нууцлаг ертөнц Ням гариг бүрийн 19 цаг 30 минутаас. Онцгой бүтээлийг оригоос.